Улсын их хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын засгийн газраас 2025 оны 6 дугаар сарын 20-ны өдөр Улсын их хуралд өргөн мэдүүлсэн нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний түгжрэлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцжуулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэр баримтлалын хүрээнд хэлэлцэх эсэх асуудлыг төрийн байгууллагын байнгын хороо 2025 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төсөл нийслэл хотын газрыг дахин төлөвлөх, гэр хорооллыг орон сууцжуулах, агаар хүчний бохирдлыг бууруулах, эрчим хүчний хэмнэлтийг дэмжих, орон сууцны санхүүжилтийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх үйл ажиллагааг санхүүжүүлэх зорилттой газрыг дахин төлөвлөх, гэр хорооллын хөгжлийн сан байгуулах, түүний хөрөнгийн эх үүсвэр санхүүжилтийн асуудал мөн замын хөдөлгөөний урсгалыг оновчтой зохион байгуулах, түгжрэлийг бууруулах, аюулгүй байдлыг хангах, зөрчил илрүүлэх, ослын хяналтыг сайжруулахад мэдээллийн систем, хиймэл оюун ашиглах талаар зохицуултыг тусгажээ. Хуулийн төсөл батлагдсанаар тээврийн хэрэгслийн цахим системтэй холбогдсон радио давтамжаар тодорхойлогдох хөөрөмж байршуулах нэг удаа гарах нийт зардал 4 тэрбум 596 сая төгрөг. Түүнчлэн төлбөр төлөгч хуулийн этгээ замын хөдөлгөөний төлбөртэй бусад нэвтрэх төлбөрийг нэхэмжлэх үүссэнээс хойш ажлын 10 өдөрт багтаан холбогдох төрийн санд төлөх үүргийг хэрэгжүүлэхэд нэг жилд нийт 1 тэрбум 491 сая 890 мянган төгрөгийн зардал гарах талаар тооцоолсон байна. Хуулийн төслийг D парламент цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүн Уянгаршиг газрыг дахин төлөвлөх, гэр хорооллын хөгжлийн сангийн тайлан зарцуулалтыг ил тод нээлттэй байх, мөн сангийн хөрөнгийн зарцуулалтын талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хороо хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх эсэх талаар санал хураалт явуулахад нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний түгжрэлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцжуулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 52.9% саналаар, хамт өргөн мэдүүлсэн банкны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг 64.7% саналаар, агаарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 64.7% саналаар, усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 58.8% саналаар, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 64.7% саналаар, авто тээврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 58.8% саналаар, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 58.8% саналаар, жолоочийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 58.8% саналаар, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 58.8% саналаар, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 58.8% саналаар, Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 52.9% саналаар үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх эсэх асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд дэмжиж, чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүд ээ, нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний түгжрэлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцжуулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн банкны тухай хуульд нэмэлт оруулах тухай, агаарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, усны тухай хуульд нэмэлт оруулах тухай, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, авто тээврийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, жолоочийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх эсэх талаарх төрийн байгууллагын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.